За, шинэ жилийн бэлгэний худалдааны мэдээллийг би яг одоо хүргэж байна. Энэ газар бол 3 дугаар хороол E-Mart-ын 3 давхарт байрлаж байгаа юм. Тэгээ маш гоё сонирхолтой юм бэлгэний сонголтууд худалдаа замун одоо бэлгэний уутнуудыг маш олон төрлийн сонголтоогоор эднийх оруулж ирэн худалдааж байгаа юм. За, жишээлбэл би нэг зүйлийг бас ингээ анзаарлаа л та. Харилцагч байгууллагадаа ориглон дарс болон баярын сайхан мэндчилгээ харьцдаг хүмүүстэй илгээдэг. Тэгэх юм бол ориглон дарсыг ингээд ийм гоё уутнуудад хийгээд, за, мөн одоо ориглон дарсыг өөрийн ингээд сайхан өвлийн өвгөн болгох жишээтэй. Иймэрхүү бас маш гоё сонин содон ийм одоо гоё шинэлэг юм сонголтууд эднэд маш их байна. За, тэгээд мөн ийшээ явах юм бол бүх төрлийн одоо бэлгэний зүгээр нэг цаасан ч юм уу галгар уутанд бид бол хийдэг. Гэхдээ эднийх бол нэг гоё шинэлэг юмнууд нь ингээд бүгд юм өөрийн гэсэн одоо амьтан болон шинэ жилийн холбогдлолтой бүхэл төр одоо үлгэрийн баатрууд, те, Google-тэй баанд баатруудын юм одоо дүрслэлийг бас харуулж өгсөн байгаа нь их сонирхолтой санагдаж байна л та. Тэгээд мэдээж одоо шинэ жилийн баяр болж байгаа болохоор гэр бүлийнхэндээ, тийм ээ, ажлын хамт олондоо шинэ жилийн баярын одоо бэлгийн сонголтоо хийх гэж байгаа бол бэлгээ ямар гоё байдлаар, чамин тансаг байдлаар өгөх вэ гэж та бодож байгаа бол яг миний байгаа энэ газар ирж сонголтоо хийгээд өөрийн тэр бэлгэний сонголтуудаа боолтоо бас эднийгээс ингээд хийж болох юм шүү. Жишээлбэл одоо энэ цаа буг, те, ингээд өгөх юм бол энэ бол аюу хөөрхөн юм бэлэг байна. Гэх мэтлийн гоё сонирхолтой шинэлэг сонголтууд хийгээд маш их байна. Мэдээ шинэ жилийн баяр бол хамгийн гол зүйл бол бэлгээр төсөөлөгддөг. Тэгэхээр бэлгэний хувьд бол хүүхэд багчуудыг болон, тийм ээ, найз нөхөд одоо ээж авдаа бэлгэлж байгаа тэр бэлгэний уут төрслийн хувьд бас сонирхолтой байх юм бол энэ бэлэг нь өөрөө илүү гоё тийм чамин гоё болж өгдөг шүү дээ. Тэгэхээр эдний одоо энэ бэлгэний уутнууд бол маш олон төрлийн сонголттой. За, нэр төрлөг бол одоо тоолоод бол баршгүй юм байна. Жишээлбэл ингээд ийм байх жишээтэй, тийм, маш олон төрлийн хүүхдийн болон одоо бусад ийм шинэ жилийн бэлгэний одоо сонголтууд бол маш их өрөн. Тэгээд уутнуудыг бол бөөний үнээр, тийм ээ, бөөнөр бас ингэж худалдаалж байгаа болохоор та бүхэн олон газараар ерөөсөө айх шаардлагагүй байна. Эднийгээс ирээд бэлгэний одоо энэ уутны сонголтуудыг ингээд авах. Одоо энэ жишээлбэл ингээд бэлэг хийгээд бэлтгэсэн байна л да, тийм. Ийм байна. За, ингээд одоо энэ гэх мэтлэн маш гоё сонголтуудыг бас эднийх гэж санал болгож байгаа маань. За, хаягийг би та бүхэндээ хэлье. 3 дугаар хорооллын E-Mart-ын 3 давхарт байрлаж байгаа. Шинэ жилийн бэлгэний бүх төрлийн худалдаа болон бүх төрлийн бэлгэний гоё уутнуудыг та бүхэн эндээс сонгоорой.